За, явцгаана. Шинэ сайтныхаа дараагийн бичлэг тавтай морил. Өнөөдөр бид нар болонгуут Эмтний хайрцагнуудаас хоёр дахьыг нь залж үзэж байна. Тэгээ шинэ сайт хүмүүс бол аймар дуртай л байлээ. Тэ дахиад шинэ сайтын бичлэг үзье, шинэ сайтын бичлэг үзье гэсэн коммент аймар харсан. Тэгээд ер нь бол та нарын саналыг хүлээж авсан. Тэгээ Toxic Club гэдэг нэртэй 2.5 долларын хайрцгийг бид нар 100 задлаа, тэр ашигтай тэр алдагдaltaй тэрийг нь үзэж байна. Мэдээж бас дөрөв батл юм аа. Тэгээ дотор нь юу байгаа вэ гэвэл Crazy Doctor Event-ний Toxic Lab гэдэг нэртэй хайрцаг байгаа. Тэгээд угаасаа нөгөө Containment Breach-ний зурагтай юм байна. Тэгээ хамгийн үнэтэй юм нь болонгуут Gamma Doppler Phase 1, тэр нь Bowie Knife юм байна. Survival Marble Fade, Up Containment Breach, Bronze Morph, Player 2 Full Throttle. Ер нь давгүй skin үүд байна. Тэгээд дөрөв мөр нэмэх нэг skin тэй юм байна. Тэгэхээр Joker нь оронгуут 4% магадлалтай, яг 25% skin тэй юм байна. Ойлголоо. Odds range. Оо, энэ чинь бүр унах магадлал нь бүр ингээд харагдаж байгаа юм байна. Тэгээд чи нэгсэндээ нэгээс 100 мянган хооронд roll доод тэгэл яндаа таах юм дээдлийн 5 тоог болгох юм бол энийг авах юм байна. That's cool shit. Оо, бүр ингээд сайт нь ингээд update оруулдаг юм байна. Өмнө ямар байсан, хэзээ update орсон морсон тийм байгаа юм байна. Одоо энэ нөгөө шинэ хайрцаг болохоор юм байна л да. Одоо хэдүүлээ хуучин хайрцгийг нь сонирхож үзье гэвэл жишээ нь энэ хайрцаг одоо удаан байсан байлгүй. Энэ хайрцаг нь зах зээлийн үнэлгээ нь өөрчлөгдөнгүүт update ордог байж магадгүй. Хэдүүлээ харъя. Өдөр болгон ингээд магадлал нь өөрчлөгдөх юм байна. Энд чи 97-оос байсан бол 97-оос байгаа юм байна. Хамгийн хямдхан skin Wallbang Well Worn нэгээс 1608 байсан болвол одоо нэгээс 1400, яг үнэ энэ хамгийн хямдхан унах магадлал нь багасж байгаа юм байна. Тиймэрхүү л update ер нь бол өдөр болгон ордог, тэрийг нь та нар орж харж болох юм байна. Okay. За. Энээс 100 залж үзье. 100 залахад бид нарт 250 доллар хэрэгтэй. Fast mode-ыг асаагаад boom. За, хүсэж байгаа юм бол ойлгомжтой. Royal, Royal, Royal. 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 Нэг ч удаа ашиг хийхгүй юм санагдах юм. Сая нэг жоох ашиг хийлээ. Энэ дээр бүр алдлаа. Royal байна уу? Royal байна уу? Нийтдээ 100 148 доллар боллоо. Ээ, ямар архи хайрцаг вэ? Энэ бол архи хайрцаг нөө. Надад ерөөсөө таалагдсангүй. Нэг ч Royal унасгүй ш бүр яаж байгаа. Тэгэхээр Royal нь угаасаа цөөхөн юм байна л да. Royal-ын магадлал нь гэхдээ аа байж. Joker асаангуут Royal нь зөвхөн энэ дөрвөөс л унадаг юм байна. That's cool. Хэрвээ Royal уначих юм бол хамгийн үнэтэй нь унах магадлал чинь 25% юм байна шүү дээ. За, бид нар 20-ыг задлахад нийтдээ 1131 хэрэгтэй байна. За, come on. Хэрвээ энэ бичлэг чамд таалагдж байвал like дараарай. Тэгээ subscribe дараагүй байвал нэг дарах талаар нэг бодоод үзэхгүй да. Royal, Royal, Royal. Хоёр Royal. Хоёр Royal. Хобоштай. Хамгийн хямдханаас нь хоёр шас те. За, зайл. А гэхдээ хоёр үржүүлсэн юм байна. Бэж байгаарай. Хамгийн хямдхан нь унасан ч гэсэн тэгээд хоёр үржүүлчих юм байна шүү дээ. Come on. Royal. Royal, Royal, Royal. Yes. За, Bowie Gamma дотор Bowie, Bowie, Bowie. Аа, хоёр дахь нь унаж байгаа юм. За, нийтдээ бид нар 1131-ийг үрээд алдсан юм биш үү. За, байж. Жоохон шарлах ч уу. Аа. Жоохон шарлахад үзчих. 30-ыг задлаад үзчихье. Never stop on loss. Never fucking stop on loss. Easy. And one more. За, 30-ыг задлаад ашиг хийж чадсан уу? За, 1700 шахуу. 1697. Never stop on loss. Oh, give it. За, яг battle сольсон юм уу give it хийж штэ. No problem as. За, энэ удаа болонгуут хэдүүлээ underdog battle хийх үү яах уу гэдэг бодол байна. Бас share нь бас за share-ийн дараа нь бас нэг бичлэг хийж болох юм санаж. Аа, эсвэл зүгээр төгсгөлд нь бас share battle хийнгүүтээ ер нь тэр ашигтай айлтгалтай өмсөж болно штэ. Yes. Гол нь хэдүүлээ чинь хайрцагны судалгаа явж байгаа штэ. Сам ороод ирлээ. Тэгээ хайрцагны судалгаа явж байгаа юм чи ер нь share-ээр хувааж байгаад ер нь бол 20 доллараар өсгөх нь үү алдах нь уу гэдгийг бас харуул зөв байж магадгүй. Тэ. Саналаа хэлээрэй. Энэ шинэ сайт болохоор тэ шинэ юмнуудын хэдүүлээ хүссэн үедээ сольж яаж болно. Тэ. Та нарын бүх коммент уншдаг шүү. Тэ, ямар CDS live байгаа шүү дээ ингээд. Тэ, та нар чи хөөрхөн цөөхүүлээ шүү дээ. Ингээд цөөхүүлээ юм чи би бүгд ингэж коммент ямар ч асуудалгүй уншиж байгаа. Ямар нэгэн санал сэтгэгдэл байвал мандаа хэлээрэй за. Эсвэл зүгээр CDS өөрхөн шүү гэж. За, нэлээ ашиггүй л харагдаж байна. Энэ угаасаа энгийнээр задлахад ашиггүй багш байсан. Юу вэ? So bad. За, энэ Nitro гэдэг ботнуудад тусаад байсан. Одоо хэдүүл харъя. Nitro яг шат юм харъя. Мундаг юм байна оо. Оо, би бүр мундаг юм биш үү? CTS бол мундаг шүү. Болж байна. Nope, болж байна. Нэг Royal унждаг юм байх даа. Nope, болж байна. Nitro болж байна. Ямар гоё нугарсан юм унаад байна. <gasps> Royal унаачлаа. 28. Энэ аймар ашиг хийчлээ те. 2.5 үржүүлчихсэн шүү дээ. Гоё юм аа. Royal унал гоё юм ээ. Nitro гэхдээ Nitro биш. Nitro-гийн зүүлтийн үг гэсэн юм байна. Jorgo Betty Duck. Энийх нь яг улаан бичигтэй байгаа юм байна ойлгохгүй. I got Royal. Bowie. No. Болж байна. Neon Rider болж байна. За, одоо Royal авъя. Манайд хоёр Royal. Full throttle, okay. Royal, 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 Royal. No, өнгөрс. Ah, yes. Тэгээ миний надаас гарсан юм ингээд дээрээс буцаа ороод ирлээ штэ. Оо, Max нь юу юм гэдэг нь бас харагдсан биш үү? <gasps> Back to back and back Royal. Оо, хоёр Max. Оо, ямар гоё бэ. Хоёр хоёр энэ угаасаа энэний Жокернаас гоё юм байна. Энэ сайтны юу Жокер нь гоё юм биш үү дээ энгэнээсээ. Их ч хоёр үржүүлж чадаагүй юм уу? Хоёроос илүү дахиад оо чүү хоёр чахвал үржүүлж авч байгаа юм байна. Энэхүү бичлэгийг та бүхэнд хүргэхэд тусалсан Kesak баярлалаа. Kesak дээр та бүхэн 24 цаг тутам үнэгүй хайрцаг задлах боломжтой. Мөн өөрт байгаа скинээ илүү гоё скинээр сайжруулаад авч болно. CDS гэсэн кодыг ашиглан 20% урамшуул болон 1 доллар үнэгүй аваарай. Мэдээж CDS гэсэн кодыг ашигласан хүмүүст giveaway байгаа шүү. Та бүхэнд амжилт хүсье. Баярлалаа. Покер явж байна. Stevie Batty. Бас нэрээ аль бот нь лаа чинь тэрийг нь мань анзаарахгүй өнгөрөөд байгаа юм байна. Анзаарсан хүмүүсээ доор бичээрэй. Бати болж байна. Тэгээ энэ мэн бол ингээд харж ангуу те 2 3 дараалал оёд унгааж байгаа бот байвал шууд мань дахиад шүтж штэ. Гоё байна даа. Оо, ямар гоё юм бэ. Аа, эргүүлэх болгондоо нэр ойлаа. Дахиад нэг яа өнгөрчлөө гэсэн чи We are cooking. За, одоо дахиад хоёр ойл авчээ. Яа, full throttle авч байна. Окей. Royal. Аа. За, хоёр шахуул эргүүллээ. За, одоо тэгэнгүүтээ ийм санаа байгаа байхгүй юу? Яг ингээд те share дээр нээгээд 452-оо давуулж авч чадчихэвэл сайн хайрцаг гэж үзэх гээд байгаа байхгүй маань. Тэгээд ер нь share дээр тоглоод байвал энэ чинь үнэгүй Diamond Farm юм шүү. Яг үнэндээ. Аа? Мэн зөв бодож байвал тийм байх ёстой доо. Тэгээ Diamond-оор янз бүрийн юм хийж болдог л байх байлгүй те. Одоо 200 мянган Diamond байвал 20 доллар юм биш үү? 20 доллар. 25. That's cool. Би сая батлаас хэдэн diamond авсан бол? Үнэгүй diamond farm юм шүү. Хуваагаад. Yes, I think that's үнэгүй diamond farm. Байж та ингээд мань дахиад дараа үз та. Одоо ингээд эхлэхэд үнэгүй diamond орж ирэхгүй надаа. 16 305 мянга. Яа, ямар үед нь diamond өгөөд байгаа юм бол? Share дээр diamond өгөхгүй болов уу? Тэ. Энэ улаан бот нь болонгуут нөгөө YouTube-үүдийнх нь л бот нь улаан өнгөтэй. Сайтны default ботнууд нь болонгуут саарал өнгөтэй юм шиг байна. Яана манайхаа Royal унагахгүй л ер нь л архинд орох гээд шүү дээ. 12 хайрцаг. Хүүе амуута. Oh my God. Миний архич болсон хаа. Гэхдээ diamond авч байна. Yes. Үрсэн центнийхээ тоогоор diamond авч байгаа юм байна. 45,253. Үнэгүй 5 доллар ингээ farm лчих юм байна шүү дээ. Мэн буруу бодоод энэ зүг бодно уу? За мэн дараагийн бичлэгээр дахиад энэ туршиж үзье. Тэ хэдүүл энэ суулийн шүү. Хамгийн гол нь суулийн шүү. За миний дүгнэлт болонгуут Joker нь давгүй байлаа. Энгийн жоохон онцгүй байх шиг байлаа. Тэгээ дараагийн бичлэгэн дээр уулзъя. Баяртай. Тэгээ шинэ сайт таалагдж байвал таалагдж байна. Дахиад бичлэгээ хэлээрэй. За. Bye..